Үзэгч та бүхэн амгалан гэрээ. Монголын үндэсний олон нийтийн телевизийн алсын хараа нэвтрүүлэг эхэлж байна. За энэ нэвтрүүлгийн зорилго бол Монгол улсын хөгжлийн урт хугацааны бодлогыг тодорхойлох шаардлага, боломж гарч шийдэлтэй холбогдох асуудлаар нийгмийн төлөөллүүдийн санал бодлыг сонсох байр суурийг нэгтгэхэд чиглэж байна. За нэвтрүүлгийг цаашид цуврал байдлаар ярилцлага, мөн хэлэлцүүлгийн хэлбэрээр үзэгч та бүхэнд хүргэх болно. За алсын хараа нэвтрүүлгийн анхны зочноор улсын хурлын гишүүн, Монгол улсын сайд, засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ оролцож байна. Тэгэхээр манай улсын хувьд өмнө ер нь хөгжлийн тодорхой чиглэл загвар байсан гэж үздэг. Өнгөрсөн жилүүдийн түүхэн үе шат нөхцөл байдлаас харахад хөгжлийн хувьд ямар хандлага өөрчлөлт илүү давмгаалж байв. Огт одоо бодлогогүй явж ирсэн юм уу? Аль эсвэл тодорхой хугацаанд бас бодлогын тодорхой чиглэлүүд тодорхойлогдож хэрэгжиж байсан гэж үздэг. Бодлоготой байлгүй яг мэдээж улс орон. Гэхдээ бидний хувьд бол нөгөө 4 жилээр асуудалд хандаж болохгүй болчихж байгаа юм. Дүгнэлтийг ч гэсэн бид нар 4 жилээр ч юм уу хийж болохгүй болчихж байгаа. Нэг өөрөлд 1992 онд одоо шинэ үндсэн хуультай болоод бид нар төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засгаас одоо зах зээлийн эдийн засаг руу шилжлээ шүү дээ. Бүгд л адилхан гараанаас ингээд гарлаа. За өнөөдөр тэгээд нэг 25 6 жил, 27 жил өнгөрсөн байна. Яг ер нь бол аливаа нэг үечлэл нэг 25 жил орчмын хугацааны дараа дүгнэгддэг гэж ярьдаг. Яг энэ утгаараа одоо өнгөрсөн 25-аас 27 жилийг Монголын ард түмэн бүхэлдээ дүгнэх өдөр ирж байна л да. Засгийн газарч тэр, нийгэмч тэр, хувийн хвшилч тэр. Тэгэхээр өнгөрсөн хугацааны бодлогын бүх баримтчгуудыг бидний хувьд одоо үнэлж үзэх хэрэгтэй гэж үзсэн. За ингээд засгийн газар дээр ерхий сайд захирамж гаргаад бодлогын бүх баримтчгуудыг бид нар үнэлсэн. Үндсэндээ 512 бодлогын баримтчгийг одоо өнгөрсөн одоо 25 жилийн хугацаанд бидний хувьд үйлдвэрлэж гаргасан байна. Их хурлаар, засгийн газраар. За хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа нэг 250 орчим байна. За хоорондоо давхцлууд нэлээд их байгаа нь харагдаж байгаа юм. За хэрэгжилтийг бидний хувьд тооцож үзсэн. Үндсэндээ нэг одоо 34.7% таа гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ бол одоо бидний хувьд одоо мэдээж давуу талууд их байсан. Өнөөдөр Улаанбаатар хот бас тэлж ялангуяа одоо гадаадд байгаа хүмүүс бол ирээдүйд маш их өөрчлөгдсөн байна гэдэг шүү дээ. Бидний хувьд бол өөрсдөө шүүмжлэлтэй ханддаг. Аль аль нь зөв. Гэхдээ яг юун дээрээ бид нар бодлогын одоо гол алдаа байв. Жишээлбэл гэр хороол яагаад үүсч вэ? Энэ бодлогын алдаа юу мөн үү? Энийг бидний хувьд 20 жилээр нь урт хугацаагаар тооцох хэрэгтэй. Ингэж бидний хувьд урт хугацаагаар төлөвлөх хэрэгтэй болж байна. Тэгэхгүй бол жишээлбэл одоо юу гэдэг за гэр хорооллыг ч юм уу эсвэл бүсчилсэн хөгжлийг, эсвэл боловсруулын асуудлыг, эсвэл хүн амын эрүүл мэндийн асуудлыг, эсвэл нийгмийн дундаж давхартай холбоотой гэдэг ийм одоо олон чухал асуудлуудыг 4 жилийн дотор хүн шийдэх боломжгүй айлч засгийн газар. Тийм учраас хоорондоо залгамж чанартай илүү тийм урт хугацааны төлөвлөгөөн дээр тулгуурласан одоо ийм бодлогын баримтчиг зайлшгүй шаардлагатай. Ингэж одоо намын мөрийн хөтөлбөрөд үүн тулгуурлаж гарах бол зайлшгүй шаардлагатай байна гэдэг нь харагдаж байна. Тухайлбал өнгөрсөн хугацаанд одоо үндэсний хөгжлийн зохицуулгын баримт бичиг гэдэг юм уу, бүсчилсэн хөгжлийн баримт бичиг, за бусад одоо маш олон салбар чиглэлээр бодлогын баримт бичгүүд бараг одоо 500 гаруй баримт бичиг гэж та дурдлаа. Энэ болгон хэрэгжихэд нөлөөлсөн, эсвэл одоо хэрэгжихгүй хоосон тунхаг болоод одоо хоцрох нөхцөл байдал үүсгэхэд нөлөөлсөн шалтгааныг ер нь юутай илүү холбож авч үзэж байгаа. Хэрэгжүүлэх механизм тодорхой бос байсан юм уу? Хөрөнгө мөнгө дутагдсан юм уу? Яагаад одоо хөгжлийн тодорхой бодлогууд гаргаад үр дүн өнөөдөр бас харилцан адилгүй байгаа даа. Яг ер нь бол ажлын хэсэг бол нэг 2 үндсэн дүгнэлт хийсэн. Нэгдүгээр үндсэн дүгнэлт юу байсан бэ гэхээр ер нь бол одоо манайх бол дандаа тийм босоо цаасны төлөвлөлт гэж ярьдаг л та. Нэг өөрөлдөл хэн, юуг, хизээ, яаж, ямар зардлаар, ямар үр дүнд хүрэхийн тулд юуг хийх юм бэ? Энэ одоо зорилгондоо хүрэхийн тулд ямар техник эдийн засгийн үндслээр хүрэх юм бэ гэдгээ төлөвлөөгүйгээр ерөнхийдөө одоо бидний хувьд тэмээчлэл одоо бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалыг одоо дэмжиж ажиллана. Аль эсвэл ерөнхийдөө боловсруулын чанар хүртэх хэмжээг дээшлүүлнэ. Тийм ээ. Нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүний тоо хэмжээг нэмэгдүүлнэ гэж заачглаар хэмжигдэхгүй болчихж байгаа. Тэгэхээр одоо бол бидний хувьд энэ бүх бодлогын баримтчгүүдэд нэгтгээд цаасаа хэвтүүлэх тухай асуудлыг хөндөж байгаа юм л да. Энэ магадгүй анх удаа байж магадгүй гэж бодож байгаа. Нэг өөрөлдөл олон улсын байгууллагын стандарт руу шилжиж байгаа. Нөгөө талаараа дэлхийн одоо бусад улс орнууд өөрөө дандаа 20-с дээш жилээр төлөвлөж байна. Манай урд хөрш тэг төлөвлөж байна. Хойд хөрштэй төлөвлөж байна. Бүгд найрамд Солонгос улс, Казахстан гэдэг бидний хувьд одоо Ботсвана гэдэг манайхтай одоо адилхан уул уурхайн бүтэцтэй болон
хоёр хөрш болон эдийн засгийн хамааралтай байгаа улс орнуудыг бидний бүгдийг тооцож үзэхэд бүгдээрээ л одоо жишээл хэвтэ заасан дээр төлөвлөсөн байна. Тэр нь юу вэ гэхээр ямар үр дүнд хүрэх гээд байгаа. За жишээлбэл эдийн засгийн хувьд за ямар тэргуулах салбаруудыг гаргаж ирэх юм. Тэдэн онд яаж хэмжигдэх юм. Хэмжигдэхийн тулд түүн зориулсан ямар бүтэц байх юм. Ямар хөрөнгө оруулалт орох ёстой юм. Ямар хөрөнгө оруулалтандаа тулгуурлаж энийгээ босгох ёстой юм. Тэхийн тулд ямар техник эдийн засгийн үндэслэл байх юм бэ гэдэг ийм одоо төлөвлөгөөтэй байдал руу яаралтай шилжихгүй болохгүй байна гэж үзэж байна. Хоёр дахь үндсэн шалтгаан бол засаглалын тогтворгүй байдал. Үндсэндээ одоо засгийн газрын дундаж нас 1.5 жил байна гэдэг одоо манай үндсэн хуультай холбоотой гэж бас бидний хувьд үздэг штеп. Нэг өөрөлдөл ард түмнээ сонгогдсон асар хүчтэй ерөнхийлөгчтэй ард түмнээ сонгогдсон асар хүчтэй парламентын дунд гүйцэтгэх засаглал өөрөө их хэврэг байна гэж үздэг. Одоо энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт гэж яригадаад байгаа зүйл ч гэсэн яаж гүйцэтгэх засаглалаа илүү одоо тогтвортой байх уу гэдэг энэ асуудлыг бас хөндөж тавьж байгаа гэж ерөнхийдөө бол ойлгож бас болно. Тэгэхээр энэ хоёр асуудлыг бас засаглалын хувьд нь яаж засах вэ? За мэдээж 3 дахь үндсэн засаглал хариуцлагагүй засаглалтай холбоотой асуудал. Нэг өөрөлдөл зам барьдаг ч гэсэн тэр нь нэвдэрдэг. Тийм ээ. Сургууль барьдаг ч гэсэн тэр нь дахиад дээвэр нь гойччихдаг ч юм уу. Иймэрхүү байдлаар одоо нэг өөрөлдөл авилгалын асуудал гэж үзэж болох юм да. Тэгэхээр яг энэ асуудлуудыг бидний хувьд яаж цогцоор шийдэх вэ гэдэг дээр бас ярилцж байна. Гэхдээ яг энэ бол одоо ийм бодлого гаргах төлөвлөгөөний ийм схем гараа явж байгаа. Энэ донд одоо үндсэндээ баг одоо 300 орчим ийм томоохон байгууллагуудтай хилцүүлэг хийх шаардлага үүсэж байгаа. Нэг өөрөлдөл дээрээс бодлогыг хүчтэй тулгах боломжгүй. Аль болохоор тэр бодлогыг доороос нь гаргаж ирэх. Ангижиж өөрөө бодлого маань өөрөө тогтвортой болно. Энэ дээр улс төрийн намаач гэсэн адилхан. Бид нар жишээлбэл одоо баялагын сан гэж байх үгүй юу? Уул уурхаан бүтээгдэхүүнээр. Тэгвэл энэ дээрээ жишээл нэгдий гэж бодохгүй бол нэг нь баялагын сан гэдэг нөгөөх нь хөгжлийн сан гэд нэрлээд концепцийн зөрөө гардаг тий. Тэгээд нэг засгийн газар нэг нам нь гаргахлаа нөгөөдхөө өөрчлөлтөг ийм байдлаас аль болохоор яаж татгалцах вэ? Тийм учраас энэ дээр бүх одоо суудалтай судалгаа улс төрийн намууд улс төрийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг иргэний нийгмийн байгууллагууд за бас одоо хөгжлийн концепц дээр үйл ажиллагаа явуулдаг олон улсын байгууллагууд орон нутаг гэд маш тийм олон хилцүүлгүүдийг хийж байгаа. Жишээлбэл дунд сургуулийн хүүхдүүдтэй бас уулзсан. Жишээлбэл 25 жилийн дараах ирээдүй гэдэг бол бидний насны дараах ирээдүй. Тийм учраас тэд нэр асуухгүйгээр төлөвлөх юм бол одоо бас л тийм ээ харлахын төлөвлөлт болно гэсэн. Тэр яг энэ бүх төлөвлөлтүүдийг ингэж хийж нэг өөрлөл одоо олон улсын нийтлэг тийм аргачлалтаар тулгуурласан үндснийхээ онцлогийг тулгуурласан ийм одоо хөтөлбөрийг хийхин зүйтэй юм аа гэдэг. Ингээд ажлын гараа явж байгаа. Тэгэхээр өмнө гаргасан хөгжлийн бодлогын баримт хүчгүүдийн хэрэгжих хугацааг харилцан адилгүй тогтоосон байна уу? Хэдэн жилээр ихэвчлэн одоо хэрэгжихээр төлөвлөсөн. За энэ удаа хөгжлийн урт хугацааны бодлогыг 25 жилээр тооцох зайлшгүй бодиттой үндэслэл шаардлага байна уу? За яг ер нь бол мэдээж нөгөө урт хугацааны хөтөлбөр гэж байгаа учраас бид нар мэдээж хоёр хөрш болон бусад олон улсын байгууллагуудын төлөвлөлтөд одоо нийцүүлж таарна шүү дээ. Тэгжээж нөгөө Монгол гэдэг усан онгоцсон маань өөрөө одоо яаж хурдтай илүү өрсөлдөх чадвартай байх уу гэдэг маань бас дэлхийн геополитикийн хамаарлаас одоо хамаарна шүү дээ. Тийм учраас яг нэлээд тооцсон. Жишээлбэл яг хэд хэдэн үндслэгийн зүгээр товчхон дуртаад жишээлбэл Оросын албаны улс болохоор 2018-аас 2024 он хүртэл хөгжлийн стратеги гэдэг юм бодлогын баримтчиг гаргацсан байна. За энэ дээр жишээлбэл одоо 300 гаруй бодлогын баримтчүүдэд нэгтгэхэд 7 тэргүүлэх чиглэлтэй. За ингээд боломжоор дүүрэн улс орон технологийн хувьсгал дэлхийн эдийн засагт тэргүүлэх байр суурь иргэн зориулсан төр хот болон бүс нутгийн хамаарал ба шударга ёс зэрэг ингээд одоо гаргацсан. За энэний бодлогын баримт бичгүүдийг бас ингээд бид нарын хувьд анализ хийж үзэж байгаа юм. За тэгээд энэтэй бас уялдуулах зайлшгүй шаардлага үүснэ. Яг л бидний хувьд чинь одоо түлшний хувьд болон одоо бусад тийм ээ одоо бараа материал болон за тэгээд мэдээж улс төрийн хувьд за соёлын хувьд ч гэсэн тэр Оросын албаны улстай бид нар бас тодорхой хэмжээний одоо хамааралтай, уялдуулах зайлшгүй шаардлагатай. За урд хөршийн хувьд болохоор бас ингээд үндсэндээ бас одоо 25 жилээр ингээд төлөвлөсөн. За энэ чинь болохоор ерөөхдөө одоо жишээл дунд хугацааны бодлогыг 5 жилийн дунд хугацааны төлөвлөгөөгөөр одоо 13 дахь 5 жилийн төлөвлөгөө гэдэг ингээд гаргаад явцсан байж байгаа. Тэгэхээр энэ дээр одоо жишээл ялангуяа одоо бүгд найрамдах дард улсын хувьд бол дэлхийн тэргүүлэх одоо эдийн засаг дараагийн 25 жил донд болж байгаа юм. За тэр дундаа одоо жишээлбэл дэлхийн одоо томоохон одоо нэг бүс нэг зам гэдэг юм бодлого гарч байгаа. За мөн одоо технологийн томоохон дэвшлүүд одоо урд хөршдөр болох нь. Тэгэхээр энэ бодлогын баримт бичгтээ бас тодорхой хэмжээнд бид нэр харж ийж ерөөхдөө уялдуулахын зайлшгүй шаардлага гарч ирж байгаа. За мэдээж одоо Солонгос улс байна, за Казахстан улс байна, Ботсвана байна, тийм ээ. Гэт одоо манайхтай төстэй эдийн засагтай, за Япон улс байна, Герман улс байна, тийм ээ одоо за
За мэдээж одоо Америк нэгдсэн улс гэдэг гол одоо манайд эдийн засгийн болон дипломат харилцаатай улс орнуудыг харахаар жишээлбэл Солонгос улс алсын хараа гэдэг бас яг адилхан юм бодлогын баримт бичгийг бас 25 жилээр ингээд төлөвлөсөн байна. За Казахстан улсын хувьд бас л 50 он хүртэл ингээд Казахстаны хөгжлийн суурь стратеги баримт бичиг гэдэг ингээд гарсан. За энэ чинь болохоор шинжлэлийн аж үйлдвэрийн хандлагыг засан сайжруулах, газар тариалан аж үйлдвэрийн салбарыг шинжлэлийн голдролд оруулах, шинжлэх ухааны оролцоо ихтэй эдийн засгийг бий болгох гэдэг жижиг дунд бизнесийг хөгжүүлэх гэдэг ингээд явчихж байгаа. Тэгэхээр энэ орнуудтай бидний хувьд нөгөө урт хугацааны бодлого уялдуулж адглаад хувийн хвшлэн төлөвлөнө гэсэн үг. Эдийн засгийн хувьд бид ямар тэргүүлэх салбаруудыг гаргаж ирэх юм? Дундаж давхрынхаа хувь хэмжээг яах юм? Одоо байгаа жишээлбэл $3,800 байгаа дотоодын нийт бүтээгдэхүүний нэг хүнд энийг одоо яаж бид нар 8-аас 10,000 болгох юм гээд тэгэхээр урт хугацаагаар төлөвлөхийн тулд 25 жил гэж бас бидний хувьд тооцсон. Нөгөө талаар яг уу манайх өөрсдөө одоо жишээлбэл явж ирсэн юм 5 жилийн төлөвлөгөөгөөр явж ирсэн одоо ийм түүхэн үйлчлэлтэй байна. Эндээ их сурцсан нэг үрлэл 5 жилээр төлөвлөж иж илүү одоо үр дүнд хүрчээсэн бас ийм түүхэн байна. Энийг бид нар бүгднийг архиваас бас татаж авч үзсэн, сэтгэлгээний онцлогийг бас судалж үзсэн. Нөгөө талаараа манайх 4 жил 2 том сонгуультай манай улсын хувьд. Одоо яг би их хурлын гишүүн болоод нөгөө сонгогдоод яг энийг ойлгосон л та. 6 сарын 29-ний өдөр сонгуул болно. Засгийн газар байгуулагчаар байтал ерөөхдөө 9 сар болж байгаа. 9 сар болоод 11 сард юу болох вэ? Орон нутгийн сонгуул болно. Орон нутгийн сонгуулиас болоод ерөөхдөө засгийн газар бодлогоо явуулж чадахгүй хэмжээнд ингээ хүрдэг. Жишээлбэл олон улсын валютын сангийн хөтөлбөрт зайшгүй орох байсан бол одоо сая одоо манай тийм одоо энэ парламентын үедтэй орон нутгийн сонгуул гэдэг зүйлээс болоод хойшлуулж. За ингээд нэг сараас ерөөхдөө доктортой юм төлөвлөлтүүдийг хийх гэсэн чинь ерөнхийлөгчийн сонгуул гараад ирж байна. За ерөнхийлөгчийн сонгуультай бэлтгэл ажиллаа хийх гээд нөгөө улс төржөөд юм руугаа төлөрөхгүй явж байгаад ерөнхийлөгчийн сонгуулийн дараа аль нэг ялагдсан газар нь бужигнаа үүсэж байгаа. За ингээд нөгөөх бужигнаанаа аргацааж явж байгаад нэг жил ажиллаад дараа нь сонгуул. Тэр яг ерөнхийдөө нэг ийм цикл донд нөгөө манайх чинь ерөнхийлөгч ард түмнээс сонгодог учраас нэг ийм зүйл рүү манай одоо хөгжлийн бодлого өөрөө орцсон нэг юм үндсэн хуулийн циклтэй. Тэгэхээр энээсээ бас бидний хувьд гарахын тулд за магадгүй парламентын үечлэл 4 жил байлаа гэхэд бодлогын баримт бичгийн хувьд 5 жилээр төлөвлөж энэчнээс бас гарах боломжтой юм аа гэж үзэж байгаа юм л. За өөр бас яг хуу сэтгэлгээний хувьд энэ их бас сонин тоолтой. Жишээлбэл 1206 онд эзэнт гүрэн байгуулагдаад тийм ээ одоо Чингис хааны аян дан хийсэн 25 жил бид нэр Сибирээс энтэг Вьетнамаас Унгаар Солонгосоос Балканы хойг хүрсэн эзэнт гүрнийг 25 жилийн дотор байгуулсан. За жишээлбэл арчсан хувьсгалын дараа ч гэсэн одоо бид нэр 25 жил үндсэндээ одоо болж байгаа нэг том циклээрээ гэдэг үзэх юм бол. За нөгөө талаараа энэ удаагийн энэ одоо 25 жил буюу дараагийн 20 жил 20-оос 25 жил нэг юмар ялгаатай. Энэ бол аж үйлдвэрийн 4-р хувьсгал. За аж үйлдвэрийн 1-р хувьсгал 2-р хувьсгалын дунд 100 жил юм. 100 жил байна. 2-р хувьсгал 3-р хувьсгалын дунд 50 жил. Энэ хурцж байгааз. За аж үйлдвэрийн 3-р хувьсгал 4-р хувьсгалын дунд 25 жил. За ингээд цаашлах юм бол үндсэндээ технологийн маш өсрөнгүй юм одоо хөгжлийн жил байх нь. За нэг үгээр л одоо жишээлбэл роботууд гарч ирнэ. 3D принтер гэдэг маань хүний эрхтэн хэвлэдэг ийм технологи руу орох нь. Жолоочгүй машины 90% гарч ирэх нь. Магадгүй тэр түлшний машинуудаас дэлхийн нийтгээрээ татгалзаж эхлэх нь. Нэгтлэн бодох офис менежер ч юм уу бусад ажлын байрууд дэлхий дээр байхгүй болох нь. Нэг үгээр л одоо роботууд болон технологи энийг хийн гэсэн. Тэгэхээр ийм хурдцтай явж байгаа 25 жил ирээдүйд гарах нэ. Энэ дээр бидний хувьд одоо яаж өрсөх үү гэхээр бас энэ 25 жилийн аж үйлдвэрийн 4-р хувьсгал буюу 5-р хувьсгалын хоорондох энэ орон зайг хамтд нь бас авч үзэхгүй бол болохгүй юм нөхцөл байдал ингээ үүсэж байгаа юм л. За ингээ яг бид нар шинжлэх ухааны академи за одоо ихтэй сургуулиуд инженерүүдтэйгээ ярьжгаад 5 жилээр одоо 5 үйлчлэлтэй юм 25 жилээр төлөвлөх нь манай улсын одоо үндэсний онцлог болон хөрш орнуудын харилцан хамаарал олон улсын байгууллагуудын одоо жишээлбэл хөгжлийн бодлогын харилцан хамаарал дээр хамгийн одоо тийм бодиттой тоо байж болох юм а гэдэг байдлаар ингээд ажлын хэсгээр гараад явж байгаа юм. Яг одоо тавьж хариулах. Ер нь одоо манай улс хөгжлийн төвшингийн хувьд бусад улс оронтой гэдэг юм уу дэлхийн нийтэд жишгэд ямар төвшөнд байна гэж ерөнхий үзүүлэлтүүд гарч байна. Ялангуяа одоо эдийн засгийн чадамжийн хувьд өрсөлдөх чадварын гол үзүүлэлтүүдийн хувьд тодорхой тоон үзүүлэлт хандлага байна. Яг энэ маш олон үзүүлэлтүүдээр ингээд л одоо үздэг л дээ тий. Үнэхээр одоо хоцрогдоод байгаа юм уу? Аль эсвэл бас харилцан адилгүй үзүүлэлтүүд салбар бүр чиглэл бүр дээр харагдаад байна. За ер нь бол яг хуу бид нэр тодорхой хэмжээнд ингээд ардчлалын болон чөлөө твэрлэлийн үзүүлэлтүүдээр бол бидний хувьд их өссөн л доо. Ер нь одоо өнгөрсөн 27 жилийн хугацаанд хүний эрхийн индексүүд ч гэсэн харьцангуй гайгүй.
Гэхдээ доктортой хөгжлийн индекс. За тэр нь дундаа одоо тийм ээ өрсөлдөх чадварын индексэд бол олигтой ахиагүй. Тэгэхээр яг өнгөрсөн одоо 25 жилээр нөгөө бүхлээрэн дүгнэх ёстой гэдэг байгаа нь бид ерөөсөө имийг уртаар төлөвлөж чадахгүй байна л гэдэг нэг юм зүйл байна. Их богино хугацаагаар төлөвлөж байна. За бидний хувьд бол аливаа нэг засаглалыг солиод байж чадчихна. Сонгуулаа өгч сурсан байна. Бид нар маш тийм одоо бүтээлч шүүмжил өрнүүлж бас сурсан байна. Гэхдээ ерөнхийдөө тийм урт хугацааны жишээлбэл одоо утаан дээр бид нар жил алдсан байна. Гэр ороолын төлөвлөлт дээр бидний хувьд алдсан байна. Бүсчилсэн хөгжил дээр бидний хувьд алдаа хийсэн байна. Энэ бүх зүйлүүд нөгөө нэг яг үгээр зөвхөн одоо нүдэнд харагдаж гарт тэмтрэгдэх ажил хийх гэж засгийн газар хит их улаарснаас болоод нөгөө ерөнхийдөө ингээд явж гад урт хугацааны дараа гардаг боловсрол ч юм уу. Урт хугацааны дараа үр дүн гардаг эрүүл мэндийн салбар ч юм уу. Энэ бүх зүйлүүдийг хойно хайсан байна. За энэ бүх зүйл одоо 25 жилийн дараа хүний хөгжлийн индексээр ч юм ингээд гарч ирж байгаа. Яг зөвхөн жишээлбэл нэг ганц хоёр хон юм. За манайх жил бол одоо эзэнт гүрний түүхтэй гэдэг маань одоо Аз намхан талын бүс бид нэр маш том брэндтэй гэсэн үг. Тэгсэн мөртлөө өргөө удам газар нутагтай. Ийм орны хувьчлал аялал жуулчлалын өрсөлдөх чадвараар бид нар 140 орноос 101-т. Энэ бол маш хангалттай үзүүлэлттэй гэсэн үг. Нэг өөрөөр бол аялал жуулчлал манад хөгжих асар том боломж байна. Энэ боломжийг бид нар өнөөдрийг хүртэл одоо бүрэн дүрэн ашиглаж чадсангүй. Тэгэхээр энийг одоо эдийн засгийн тэргуулах салбар болгож болох уугүй юу гэж жишээлбэл одоо энэ хөгжлийн хөтөлбөр дээр бидний хувьд ярих хэрэгтэй гэсэн үг л дээ. Аялал жуулчлалын салбар яагаад хөгжсөнгөө? Хувийн хвшлээс болоод байна уу? Эсвэл төрийн оновчтой бодлого байхгүй байна уу? Эсвэл төр хувийн хвшлийн түншлэл байхгүй байна уу? Тийм ээ? Аль нь илүү үнэлтэй байна. Одоо энэ бүх зүйлүүдийг ингээд одоо гаргаж судлана гэсэн үг тийм ээ? Одоо яг энэ хилцүүлэг явж байгаа. За жишээлбэл газар тариалан хүнсний үйлдвэрлэлээр бид нар 192 орноос 180-д явж байна. Нэг хүнд ноогдох одоо газар нутгийн хэмжээгээр тийм ээ одоо бид нар чинь дэлхийд нэг ч агсаж байгаа шүү дээ. Гэтэл өнөөдрийн хүртэл бидний хувьд жишээлбэл за малын түүхийн эдийг босруулж чадахгүй байна. Малынхаа махыг бид нар эрүүлжүүлж чадаагүй байна. Шинэ Зеланд одоо жишээлбэл зүгээр л нэг юм бяцлаг хийдгээр дэлхийг ингээд экспортод хангацсан байна. Тэгэхэд бид нар дэлхийд одоо ингээд экспортын бүтээгдэхүүний жагсаалтанд хүртэл орж чадаагүй байж байна. Малынхаа тоотлогоо дээр илүү их анхаарсан байна. Гэтэ чанар тал дээр нь анхаараагүй байна. За тэгээд одоо жишээлбэл бид нар худагны асуудлыг ч юм уу бусад одоо малын тоотлогын асуудлыг сайн одоо жишээлбэл тооцоолж чадаагүйгээс болоод бэлчээрийн дац хүндэрч эхэлж байна гэдэг ч юм уу. Ийм олон асуудлууд байна. Тэгэхээр энэ дээр бас бидний хувьд дахиж илүү тийм гүнзгийрүүлсэн судалгаа зайлшгүй хийх шаардлага. Жишээлбэл одоо яагаад биотехнологийн үйлдвэр байж болохгүй гэж, яагаад тэр савн болон одоо бусад асуудлуудыг бид нар дэлхийд гаргая гэж харж болохгүй гэж те. Яагаад жишээлбэл одоо Монгол мах дэлхийд маш үнэтэй одоо стейкний мах болж болохгүй байна. Энэ бүх зүйл юунаас болоод байна гэдгийг бидний хувьд одоо хадгалаад жишээлбэл манай засгийн газараас өгдөг шагнал нь хүртэл тоогоор нь өгöd байгаа шүү дээ. Тэрийг магадгүй жишээлбэл чанаржуулах магадгүй жишээлбэл одоо нэмэн хүртэх шингэсэн байдал руу ч юм уу одоо малчтынхаа шагналыг урамшууллыг илүү өгдөг ч юм уу. Гэх мэтчлэн олон асуудлыг бид нар урт хугацаагаар төлөвлөхөөс гарцсан болсон. Аль жишээлбэл бүс нутгаа бид нар ямааны бүс нутаг гэж үздэг юм. Аль бүс нутгаа бид нар адууных гэж үздэг юм. Аль бүс нутгийг бид нар үхэр гэж үздэг юм. Гэх мэтчлэн одоо ийм олон асуудлуудыг одоо наривчлах шаардлага байна. Жишээлбэл одоо хүн амд ноогдох малын тоогоор бид нар дэлхийд нэг мөртлөө хүнсний экспорт дэлхийд байхгүй гэдэг ингээд байж байгаа юм. За өөр нэг зүйл манай монголчууд маш оюунлаг. Тэгсэн мөртлөө боловсруулын өрсөлдөх чадвараар жишээлбэл Монгол Улсын их сургууль гэхэд 2000-аас хойш ч гэсэн. 2000-аас хойш ч гэсэн. Тэгэхээр бидний боловсрол дэлхийд ерөөсөө ингээд өрсөлдөхгүй болоод явчихж байгаа гэсэн. За ерөнхий боловсролын сургууль за болон одоо жишээлбэл ерөнхийдөө одоо ерөнхий боловсролын сургуулийн дундаж үнэлгээг жишээлбэл Сингапур ч юм уу Солонгостой ингээд харьцуулах юм бол бас л дэлхийд шууд хүлээмжлэхэд хангалт их муутай. Тэгэхээр боловсрол гэдэг маань өөрөө нөгөө хүний амьдралыг өөрчилдөг. Нэг үрлэл магадгүй хүн ядуу гэрүүлээс гаралтай ч гэсэн өөрийнхөө амьдралыг бүтэн өөрчилж чадах ганц түлхүүр бол өөрөө боловсрол шүү дээ. Тэгэхээр жишээл хот төдийгийн боловсролын ялгаа ямар байна? Өрсөлдөх чадвар ямар байна гэдэг энэ бүх зүйлийг цогцоор авах хэрэгтэй болж. Жишээлбэл магадгүй Монгол Улсын их сургуулийг дэлхийд бид нэр эхний 1000 руу одоо оруулж иж гаднаас хүмүүс сурна. Гаднаас хүмүүс сурна гэдэг маань одоо жишээлбэл Монгол Улсын их сургуулийн ч юм уу инновац өөрөө одоо хүлээмжшүүлж эхэлнэ. Оюутнуудтай болно. Тэр нь өөрөө дэлхийн одоо геополитикийн хүчин зүйлийн нөлөөлийн индекст орж эхэлнэ гэсэн. Тэгвэл магадгүй ч одоо байгаа ихтэй сургуулиудыг магадгүй нэгтгэх хэрэгтэй юм уу? Яаж бид нар ч олон улсад гарах юм. Тэрнээс биш дотоодын их сургуулиуд маань хоорондоо жишээлбэл Монгол Улсын их сургууль нэгт байна. Одоо технологийн их сургууль хоёрт байна гэдээ байх биш. Азда хөрш орнуудтайгаа бидний хувьд одоо үнэлэгдэх зайлшгүй шаардлага байна. Гэх мэтчлэн ингээд одоо яриад байвал олон зүйл байна. Жишээлбэл хүн амын дундаж наслалтаар бид нар 194 орноос 129-д орж байна. Хорт авдрын болон агаарын бохирдлоос болсон
хүүхдийн өвчлөлөөр дэлхийд тэргүүлж байна гэдэг бол 3 сая хүнтэй манай Монгол улсын хувьд бас их хангалтгүй. Энэчнээс юу харж байна гэхээр бид хитрхи эдийн засаг хитрхи одоо бас бидний хувьд нөгөө нэг зөвхөн одоо барилга байгууламж объект гэж явж байгаад хүн гэдгийг ерөөхдөө өнгөрсөн 27 жилийн хугацаанд хайсан байна. Улсын төслийг гэсэн бид нэг гаргахад шууд хүнд нялзах зүйл туйлын баг. Гэтэ яг энийг буруутгах гэж байгаа юм биш. Ягаад гэвэл төлөрсөн төлөвлөгөөд эдийн засгаас тухайн үед бүгд хоосон байжгаад бүгдээр одоо жишээлбэл хувийн өмчтэй болох зүйл рүү орох донд аль ч улс орон эрсдэл гарсан байна. Гэтэ бидний хувьд буцаж бодож яаж жишээлбэл бидний хувьд хүн амынхаа 70-аас дээш хувийг дундаж орлоготой иргэд рүү оруулах вэ гэдгийг бид нар том стратегийн бодлого гаргахгүй бол бас болохгүй болж өрсөлдөх чадварын индексээр 148 орноос 170-аад. Энэ бол бас л ингээл хангалтгүй хугацаа гэж одоо үзэж болохоор ийм зүйл байна. Тэгэхээр яг энэ бүх зүйлүүд дээр бид нар нөгөө нэг индикатор буюу нөгөө шалгуур үзүүлэлт тавья гэдэг байгаа маань энэ. Одоо бид нар жишээлбэл аялал жуулчлалын хөгжлийг 140 орноос 101-т байгааг тийм ээ хэрхэн бид нар ихний 30 руу оруулах вэ гэж үзэж бодтой бол. Тэгэхээр хөгжлийн бодлогын баримтчүүд дээр ийм зүйлийг хийн аль 5 жилд нь юу хийх вэ? Дараагийн 5 жилд нь юу хийх вэ? Гэт энэ бүх зүйлүүдийн техник эдийн засгийн үндэслэл гарна. Техник эдийн засгийн үндэслэл гарсны дараа үнийг хэрэгжүүлэх бүтэц өөрөө гарна. Бүтэц гарсны дараа энийг улсын төсвөөс юм уу? Айлсэл бид нэр одоо томоохон хөгжлийн болон хөрөнгө оруулалтын банкнуудын зээл тусламжаар юм уу? Айлсэл энийг хувийн хвшлэр юм уу? Төр хувийн хвшлийн түншлэлээр юм уу? Хийн гэсэн. Адаглаад жишээл бид нэр одоо гадаад айлчлал төрийн тэргүүнүүд хийгддэг. Бид техник эдийн засгийн үндэслэлтэй очих хэрэгтэй болж. Тэгэхгүй одоо очиод тийм ээ ингээл одоо ер нь ингээд манай нэг одоо тэ нэг сургуулийн дээвэр засаад өг гэж бид нэр бүгд улсын хувьд жишээл төлөвлөгөөг очиж болохгүй. Тийм учраас яалтчгүй 25 жилээс авсан эхний 5 жил дараагийн 5 жил гэдэг нэгдсэн тийм бас алсын хараатай чиг баримжаатай болохгүй бас болохгүй байна. Тэгээд тэр бүх зүйлүүдийнхаа техник эдийн засгийн үндэслэлийг гаргая. Төлөвлөж чадвал бидний хөгжиж чадна. Нэг ийм л зүйл рүү явах гэж байгаа санаа. 25 жил гээд жоохон дэлгэрэнгүй хөгжилтэй бусад улс орнуудын туршлага нийтлэг жишг хандлагаас авч үзвэл ер нь хөгжлийн гол одоо тэргүүлэх чиглэлээ тодорхойлохдоо ямар хүчин зүйлийг илүү харгалзаж үзэж байгаа хандлага байх юм. Ер нь аль салбартаа тулгуурлаад илүү одоо хөгжиж байгаа хандлага байна. Өөрөөр хэлбэл байгалийн баялагтаа илүү их найдаад байна уу? Нэг нь хүний хөгжил рүү хүн рүү чиглэсэн бодлоготой байж илүү хөгжлийн төвшөө агч гэнэ. Яг уу энэ би цаас харуулж яриад байгаа нь бас нөгөө илүү нэг ойлгомжтой байх үүднээс л яриад байгаа. Хамгийн одоо сонирхолтой нь аль ч салбар биш байхгүй. Яг аль нэг салбар гэж харахаар л бидний хувьд нөгөө өнгөрсөн 27 жилийн маань алдаа гэсэн. Нэг өөрөлдөл хөгжлийг тэгвэл өөрөө цогцойлолт. Яг л асуудал өөрөө цогцохгүй. Жишээлбэл одоо би энтгэх улсуудыг сонсч байсан халдвар чар өвчнөний өвчлөл маш их гарсан байна. Тэгээ яг тэр үл мэдээж одоо нэг ядууралтай холбоотой, орчин эрүүл ахуйтай холбоотой. Гэхдээ яасан бэ гэхээр эхлээд тухайн засгийн газар энэ бол боловсруулын салбарын ч юм уу эрүүл мэндийн салбарын асуудал байна гэж харсан. Тэгээрээс үр дүнд хүрээгүй, маш их мөнгө зарсан. Одоо яг бид нар жишээлбэл утааг байгаль орчин аялал жуулчлалын яамны асуудал юм а гэж харж байгаатай адилхан байхгүй юу? Гэтэл ерөөсөө үр дүнд хүрээгүй. 10 жил болсон. 10 жилийн дараа эн чинь орчны эрүүл ахуйн асуудал юм байна гэдгийг олж харсан байна. За тэгээ явж байгаад эн чинь ерөөсөө ядууралтай холбоотой юм байна. Үгүй эн чинь хувь хүний боловсролтой холбоотой асуудал юм байна. За ингээ хамгийн сүүлд яасан бэ гэхээр үгүй энэ бүгднгээс нь хамааралтай юм байна. Энэ бол өөрөө харилцан хамааралтай цогц асуудал юм байна гэдгийг олж харсны дараа энэ үр дүн гарсан. Тийм учраас одоо жишээл өнөөдрийн ядуурал ч юм уу одоо өнөөдрийн гэр хороолол за бидний одоо жишээл хорт тавдрын өвчл гэдэг бол харагдаж байгаа нь жишээл нэг салбарын юм шиг харагдаж байгаа мөртлөө гарч байгаа асуудал нь бол энэ бол өөрөө цогц. За тийм учраас жишээлбэл яг хоо нийгэм засаглал эдийн засаг гэдэг энэ гурван ойлголт бол аль нь ч нэгдүгээр биш. Жишээлбэл энэ бол одоо засгийн газраас өмнө бас тодорхойлж байсан хөгжлийн 3 тулгуурт бодлогын тухай асуудал өндөгж байна. Яг энэ бол яг хоо мэдээж 3 тулгуурт хөгжлийн бодлогын үндсэн концепц энэ мөн өнгөрсөн хугацааны одоо энд байж тийм ээ бүх бодлогын баримтчууд ч гэсэн тусгагдсан. Гэхдээ бас бидний алдаа жишээлбэл эдийн засагт нэгт байна. Хоёрдугаарт нийгэм байна гэж харснаасаа бас алдсан гэж үзэж байгаа юм л. Жишээлбэл одоо юу гэдгийг за нийгмийн хувьд гэхэд нийгэм сайн байхын тулд нийт хүн амын дундаж одоо орлоготой иргэдийн тоо 70% л ах хэвээр. Хүмүүнлэг иргэний арчсан нийгэм гэдэг бол одоо эдийн засгийн хэлээр хөрвүүлвэл дундаж орлоготой иргэд маань 70% болохыг хэлээд байгаа. За энэ тохиолдолд ямар нийгэм бүрдэх вэ гэхлээр баян хэсгээ үзээ ядаад ч юм уу эсвэл одоо шудраг биш байгаад байна гэдэг ч юм уу ийм байдлаар шүүмжлэлтэй одоо ханддаг нийгэм биш.
илүү тэдний хяндаг тийм бүтээлч иргэний нийгэм бий болно гэсэн. Энэ тохиолдолд юу болох вэ? Сайн цэцгэл болсон. Яг л тэднээс сонгогдож байгаа гэсэн үг шүү дээ. А сайн цэцгэл үүсгэхээр доктортой цэцгэл бий болно. Доктортой цэцгэл юунд төлөвлөх вэ? Эдийн засгийн төлөв. За бас яг адилхан эдийн засаг өөрөө томорчиж нийгмийн дундаж давхарга 70% болно. Тийм ээ. А нийгмийн дундаж давхарга 70% болж сайн цэцгэл бүрдэнэ. А эдийн засаг байхгүй бол бас энэ хоёр явахгүй. За сайн цэцгэл байхгүй одоо жишээлбэл засаглал нь авилгалтай байгаад байдаг. А нийгэм нь өөрөө маш их баялагтай байгаад байдаг. Дахиад энэ одоо жишээлбэл ингээд одоо баялаг цөөн хэдхэн хүний гарт нууцаар иргэнэ л гэсэн. Далд эдийн засаг бий болно. Тэгэхээр энийг шүүмжилсэн асуудлууд үүснэ. Ингээд дунд нь байгаа хүн хаягдана. Бодлогын хувьд үндэсний аюулгүй байдал, үндэсний үнэт зүйл, байгаль орчин гэдэг гурван зүйл хаягддаг. Тэгэхээр яг уу гэхээр энэ чөтгөрийн нийгмийн дундаж давхрах гэдгийг хүн амын ямар бүлгийг илүү хамруулж, ямар үзүүлэлтүүдээр тодорхойлж байна гэсэн үг үү? Одоогийн ойлголтыг ямар хүрээнд илүү авч үзэж байгаа. Цаашдаа хүн амын хэдэн хувь нь одоо зайлшгүй нийгмийн дундаж давхрахт хүрч байж одоо улс орн бас хөгжлийн зохи төвшин төрлөө гэж үзэх боломжтой. За яг юу л та одоо манайх дундаж давхрах гэхлээр бас л нөгөө нэг юм нэгдсэн ойлголт байхгүй байдаг. Нөгөө заа нэг одоо нүдэ боосон хүмүүстэй нэг нь хошууг нь тэмтрээд могоо гэдэг шиг тий. А нэг нь дөрвөн хөлийг нь тэмтрэнгүүтээ баг нь байна гэдэг тий. Нэг нь гидсийн тэмтрэнгүүтээ тогоо гэдэгтэй адилхан. Яг энэ асуудлуудыг бид нар нөгөө гүнзгийрүүлж ирсэн судлахгүй байдаг. Одоо жадаар бол одоо үндсэндээ нэг тийм үзүүрийг нь зоотлох татчаад а тэгээд газрын гүний асуудал юм байна гэд онцлох гэдэгтэй маш адилхан байгаа юм л. Жишээлбэл судалгаагаар 68.8% нь өөрийгөө дундаж давхрах гэж үзсэн байна. Манай одоо иргэдийн. Энийг сонирхолтой тооллоо. Гэтэл жишээлбэл дундаж давхрах гэдэгт оруулж үзэж байгаа одоо индикатор буюу шалгуур үзүүлэлт байгаа. Аз нухан талын бүст одоо баримталдаг. За жишээлбэл 68.8% нь өөрийгөө дундаж давхрах гэж үзэж байгаад та хадгаламжиндаа хуримталтай юу гэхлээр 71% нь хадгаламжгүй гэж. Унжин гэсэн үг шүү дээ. Одоо дундаж давхаргад байх ёстой хүн нь хадгаламжтай байх ёстой гэдэг энгийн одоо үзүүлэлтэн дээр унжин. Жилд нэг удаа эрүүл мэндийн үзлэг тогтмол хамрагдаггүй гэхээр 73% чаддгүй гэж. Тэгэхээр энэ нөгөө нэг одоо хорт авдрын хөгжил чинь орлоготой бас холбоотой болж эхэлж байгаа. Дундаж орлоготой ирээд. За таны цалин байрны зээл авахд хүрдэггүй. Аль эсвэл та өөрийн байртай юу? Эсвэл одоо жишээлбэл түрээсэлж байгаа одоо байранд чинь орлогч хэдөө хүрдэг вэ гэдэг ийм хамаарал 69% нь юу хангалтгүй гэж. Тэгэхээр жишээлбэл орон сууцны асуудлыг бидний хувьд одоо ингээд шийдэхгүй байгаа нөхцөлд тэр хүнийг одоо жишээлбэл фитнес клубт явж эрүүл мэндээ сайжруулах гэж хэлэхвэл туйлын их өрөөсгөл واخгүй. Аль эсвэл номын санд очиж ном уншиж өөрийгөө соён гэгэрүүлээ. Аль эсвэл нийгэмд хувь нэмрээ оруулаад одоо тийм ээ ямар нэгэн байдлаар одоо нийгмийн тусдаа хөдөлмөрийг эхлээ одоо их орныхоо төлөө ингээд зүтг гэж хэлэхэд их амаргүй шүү дээ. Тэр чинь өөрийнх нь нөгөө нэг ахуй болон бусад зүйлтэй холбоотой асуудал байгаа учраас. Тэгэхээр энийг бид нар бас одоо бодох хэрэгтэй болж. За үнэхээр хөдөлмөрлөл хэдэн жилийн дараа байртай болох вэ гэхээр 20 ба түүнээс дээш жил. За та жилд нэг удаа одоо гадаад улсад амарч чаддгүй. 94% чадахгүй. Тэгэхээр яг энэ тохиолдлын шалгуур үзүүлэлтийг авахлаар манай дундаж давхаргын хувь хэмжээ ерөөсө 15% сэтэрэхгүй байна гэсэн. Нэг хувь нэм баян. Нэг 15-аас 20 орчим хувь нь дундаж болон дунджаас доогуур. За бусд нь бол ерөнхийдөө одоо ингээд дунджаас доогуур төвшөнд энэ шалгуур үзүүлэлтээр байна. Тэгэхээр яаж ийм зүйл рүү хүрэх вэ? За ийм зүйл рүү хүрэхийн тулд одоо мэдээж хамгийн нэгэн тэргуунд орон сууцны асуудлыг бид нар шийдэх хэрэгтэй болж байна. Орон сууцны асуудал гэдэг тэгэхээр бас л их сонирхолтой яг. Яагаад би энийг ингэж яриад байна гэхээр нөгөө ерөнхий яриахаас татгалзъя л гэж бодоод би танд нэг иймэрхүү зүйл яриад байгаа. Ухаантай юм л да. За жишээлбэл за энэ болохоор нийслэл хот. Хар нь болохоор одоо гэр орол байгаа ирээд тийм ээ. За нөгөө нь болохоор орон сууцны одоо хороолт 212 одоо мянга буюу 54.7% нь өнөөдөр гэр оролд амьдарч байна. За тэгээд маш сонирхолтой тэрний юу гэхээр нийслэлийн хэмжээнд баригдаж байгаа орон сууцныг бид нар статистикээр гаргаж үзэж байгаа. За орон сууц баригдаад байна. Гэтэл орон сууц баригдаж байгаа хүмүүс маань энэ нөгөө нэг 200 мянган хүн орон сууцанд орж ийн үү гэж судлаа гэхээр 1% ороогүй байна. Юу болж байна вэ гэхээр хөдөө байгаа чинэлэг иргэд хүүхэд нь оюутан ч юм уу болж орж ирэхэд байр авчина. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар нэг өрөө байртай хүн хоёр өрөө байртай болж байна. Хоёр өрөө байртай хүн гурван өрөө байртай болж байна. Нэг байртай хүн хоёр байртай болж байна.
Альсвал одоо Монгол хүний нэр дээр байгаа гадаад иргэд магадгүй байр одоо өмчлөх юм эрхийн гэрчлэгээтэй ч юм уу болж байна. Түрээсийн одоо ийм бизнесүүд бол нэмэгдэж байна. За аль аль нь мэдээж энэ буруу биш. Гэхдээ бидний үндсэн зорилго утаа юм бол энэ 200 мянган иргэдэл байртай болох хэрэгтэй болж байгаа. Яаж одоо орон сууцаар хангах уу гэдэг гарцаа бас зөв болох шаардлага бий болж байна. Тэгэхээр бид нар ингээл нүдэн ханаад одоо жишээлбэл ингээд орон сууц бариад байна гэдэг нь бас биш. Бидний хувьд аргачлалын хувьд буруу болчихж байгаа. Тэгэхээр дахиад цогц асуудал. Жишээлбэл орон сууцтай хүнийг ажлын байраар нийгмийн хамгаалалт хөтөлмөрийн яам одоо хангах хэрэгтэй болж байгаа. Альсвал ажлын байртай хүн байвал орон сууцанд оруулах хэрэгтэй. Тэгэхээр ажлын байр баталгаатай хангагдана. За тэгвэл одоо магадгүй жишээлбэл дундаж орлоготой иргэдийг дэмжих банк ч юм уу нэг ийм систем бий болж байгаа гэсэн. Одоо Сингапуртай адилхан орон сууцны корпорац ч юм уу. Тэгээд нэг төгрөгийн төр, нэг төгрөгийн ажил олгогч, нэг төгрөгийн тухайн хуримтлал бий болгоно. За ийм байдлаар жишээлбэл одоо гэр хороолт байгаа хүн орон сууцтай болох бодлогонд орох юм бол хүүхдийг нь одоо жишээлбэл бидний хувьд оюутны тэтгэлэг хөтөлбөрт хамруулна гэдэг ч юм уу. Альсвал дөнгөж төгсөж байгаа одоо жишээл багш эмч хөдөө 5 жил хэрвээ ажиллах юм бол буцаж хурж ирэхэд хөдөө ажилласан 5 жилийг бидний хувьд 1.5 жилээр тооцно ч гэдэг юм. Ийм байдлын урамшууллын систем гэхэлэр энэ өөрөө цогцоогоо тэгэхээр нийслэлийн асуудал биш. Засгийн газрын ч асуудал биш, их хурлын ч асуудал биш, бүгднгийнх нь асуудал болж байгаа. Тэгэхээр яг гэхэлэр энийг дахиад нэг урт хугацаагаар төлөвлөхөөс л аргагүй гэдэг нь энэ л дээ. Тэрнээс ч засгийн газрын одоо 4 жилийн хөтөлбөр дээр шууд одоо жишээл хүн амтай холбоотой энэ асуудлыг бүгд нь шийдэх бол одоо туйлын боломжгүй. За нөгөө талаараа жишээлбэл бидний хувьд яагаад урт хугацаагаар төлөвлөхгүй бол болохгүй байна вэ гэхэлэр жишээ нь одоо ингээд 45 он буюу 25 жилийн дараа Монгол улсын нийт хүн ам 5.1 сая болно. Улаанбаатар хотод амьдарч байгаа хүмүүсийн тоо 3.2 сая болох нэ. Гэтэл 30 он дундны усны их үүсвэр хүндрэх нэ. Тэгэхээр Улаанбаатар хот хайчих. Бид хаашаагаа хэлэх хэвтэй. Дархан руу хэлэх юм уу? Эсвэл богд уулыг тойроод тийм ээ одоо Майдар хот болон Эрес сити гэдээ төлөвлөх юм уу? Налах руу хэлэх юм уу? Эсвэл Дархан Эрдэнэ хоёрыг хот болгох хэвтэй юм уу? Эсвэл нийслэлээ нүүлэх хэвтэй юм уу? Эсвэл бүсчилсэн одоо дөрвөн том загварчлалыг магадгүй өмнө говьч юм уу тийм ээ баруун бус одоо айл хотны гэдгийг гаргаж ирэх юм уу гэдгийг бид одоо төлөвлөхгүй бол одоо энэ байгаа байдлаар ингээд тодорхойгүй байдалтай 25 жил явах юм бол бид нэр имжлэгдэхгүй хорт тавдарт орох бодлогын алдаараа орж магадгүй гэж байгаа учраас хүссэн ч эсвэл урт хугацаагаар төлөвлөхөөс гарцгүй болчихж байгаа. Тухайлбал Улаанбаатарын хитлээ одоо төвлөрөл ачааллыг бууруулах хамгийн гол одоо хувилбарыг бол өрчлсөн байдлаар одоо бодлогын баримт бичигт ямар хэлбэрээр тусах нь илүү үр дүнтэй гэж ойлгогдож яригдж байна. За энэ бол мэдээж одоо эрдэмтэд асар их хугацаанд ажиллах хэрэгтэй зүйл. Хоёрдугаар бид нар зөвхөн дотооддоо найдаж болохгүйгээр бид нар дэлхийн том хотуудыг өөрчилсөн одоо том судлаачтай уулзах хэрэгтэй. Энэ дээр бол одоо нийслэлийн цаг дарахтай бидний хувьд бас ингээд хамтарч ажиллаж байгаа. Гэхдээ энэ удаагийн зөвхөн нийслэлийн цаг дарга биш. Үе үеийн нийслэлийн цаг даргатай хамтарч ажиллах хэрэгтэй болж байгаа. Айл намын нийслэлийн намын хорооттой хамтарч ажиллах хэрэгтэй болж байгаа. Тэгжээж энэ маань өөрөө нэг харилцан хамаарал бүхий бодлогын баримт гэж болно. Тэрнээс хэрвээ тэхгүй л нэг намын хөтөлбөр болчихно. Тэгэхээр дахиад нэг эсэргүүцэх хүчин гарч ирнэ. Тэгээ дахиад бодлого тасалтна гэсэн. Тэгэхээр яг энэ байдлаар ингээд явах юм бол юутэйч богдууллаа тойрсон хөгжил бий болох нь зүйтэй юм аа. Энийг одоо жишээл дид үтцээр ингээд холбох нь зүйтэй юм аа. Тэгээд тодорхой хэмжээний тэлэлт бол төрөлжих нь зүйтэй юм аа. Жишээлбэл гарц нэг дээр магадгүй жишээлбэл одоо оюутны кампус байгуулдаг ч юм уу. Гарц хоёр дээр жишээлбэл одоо байгаа худалдааны төвүүд тэнцээ хийгддэг ч юм уу. Гарц 3 аялал жуулчлалын төв байдаг ч юм уу. Тийм ээ. Гарц 4 дээр магадгүй төрийн албан хаагчдын хотхон байдаг ч юм уу. Гэж төлөвлөж Улаанбаатар хот өөрөө илүү одоо төлөвлөгөөтэй дизайнтай болно. Энэний хажуугаар бид нар төвлөрлийг саруулсан бодлогыг яг адилхан хэмжээнд хөдөө орон нутагт хийх хэрэгтэй. Хөдөө орон нутагт жишээлбэл бизнесийн стартап хийвэл татварын одоо асуудал бодлогоор дэмжигддэг ч юм уу. Энэ бүх зүйлүүдийг одоо харилцан хамааралтай уялдуулах зайлшгүй шаардлагатай. Тэгэхээр хот гэж үзэж болохгүй, хот ба хөдөө. Хот хөдөө ба бүсчилсэн хөгжил гэдэг ийм одоо интеграцаар хийхгүй бол одоо болохгүй болчихж байгаа юм л. Тэгэхээр яг ийм бодлогын зохицуулт хийснээр одоо наацх нь Улаанбаатарчууд утаанаас салах нэг боломж нэгтгэв. Яаж утаанаас салах уу гэдэг одоо бас гамшигын төвшөнд хүрсэн толгойн өвчин болоод байгаа шүү. Яг нь ер нь бол одоогийн байдлаар яг энэ бол нөгөө хөгжлийн хөтөлбөр дээр бол боловсруулж байгаа тийм ээ. Тэр олон хүний боловсруулж байгаа зүйлийг би ганцаараа бас ингээд шууд төлөөлөөр ярьж чадахгүй шүү дээ. Энэ маань нэг 10 сарын дундуур гарч ирнэ. Тэр үед бол бид нэр илүү тодорхой зүйлийг ярина гэсэн. Юутэйч эхлээд бид нар 100-аас солих гэж бүтлгүүцсэн. Одоо болохоор бидний түлшээ солих гэж байгаа. Энэ жил туршиж үзсэн тийм ээ. Нэг өөрөлдөл одоо түлшийг одоо альч 100-нд бай төлсөн
одоо агаарын бохирдол ерөөхдөө 70 орчим хувиар буурахаар ийм технологийн шийдэл олцсон. За яагаад ингэж байна вэ гэхээр бид нар 1 жилийн хугацаанд гэр хорооллыг бүгднийг байш ороод болгох ч юм уу боломжгүй. Тэгээ тэрийг хүлээнэ гэх тэгэхээр магадгүй жишээлбэл 5-аас 10 жилийн хугацаанд бид нар гэр хорооллыг бүхэлд нь одоо жишээлбэл ингээд байш ороод болгох ч юм уу ийм асуудлыг шийдэх одоо зорилт тавилаа гэж бодоход тэр хүртэлх хугацаанд богино хугацааны шийдэл хэрэгтэй болж байгаа. Дунд хугацааны шийдэл хэрэгтэй. Урт хугацааны шийдэл хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр богино дунд урт хугацааны шийдэл бол одоо ингээд гарч байгаа. Энэ хөгжлийн хөтөлбөр дээр ч гэсэн бас яригдж байгаа гол зүйл нь байгаа. Богино хугацааныхын шийдэл энэ өвөл туршигдана. Бидний хувьд бол их итгэж байгаа. Энэ дээр бас нийслэлчүүдийн маань хувьд дахиад энэ бид бүгдийн асуудал гэж харах хэрэгтэй. Утаа бол засгийн газрын асуудал юм аа гэж харах юм бол энэ арилахгүй. Жишээлбэл одоо түүхийн нөөцийг ингээд одоо төлнө гэхэд за одоо энэ засгийн газар ингээд тахтай яад ингээл хүчээр жишээлбэл ингээд ямар нэгэн байдлаар тийм ээ одоо папир шиг түлээл ямар нэгэн байдлаар хог түлээл ийм байдал руу одоо ингээд орох юм бол нөгөө түмний арилахгүй гэсэн. Тэгэхээр бидний хувьд мэдээж бодлогын үн хямд байна нүүрснээс. Энэ дээр бид бүгдийн асуудал юм а гэж харж иж одоо энэ дээр аж ахуйн нэгжүүд маань ч юм уу төрийн албан хаагчид маань нийт иргэд маань хамтарч ижил утаанаас бидний хувьд сална. Тэгэхгүй бол дахиад бидний хувьд нөгөө ингээл цаг хугацаа яваал за энэ шийдэл болохгүй байна гэж дараагийн шийдэл рүү ороод ингээд цаг алдна гэсэн. Тэгэхээр яг хуу одоо төлөвлөлт за тэгээд тэр орон сууцны бодлогыг бидний хувьд нэлээд уялдуулж байгаа. Одоо ирэх нэг 10 орчим жилийн хугацаанд 200 орчим мянган айлын орон сууцыг бол барина. Гэтэ зөвхөн нийслэл биш. Гэхдээ тэр хүн тухайн хүн бүртээ гэр хороол байгаа иргэдтэйгээ бидний хувьд ярилцсан гэсэн үг. За магадгүй жишээлбэл нийслэлээс нэг одоо хашаан дотор нэг яндан байна. Одоо чинь 4 яндан байгаа. 3.5 яндан байна гэж тооцдог байхгүй. Тэгэхээр нэг хашаан дотор байгаа хүн маань нэг айл өмчлөгч. Тэгээд дахиад 3 айл байна гэсэн үг. Тэр 3 айлыг бид нар жишээлбэл айлын хашаанд байж ахаар яаж илүү жишээлбэл тоглог тэр гэр хорооллын дахин төлөвлөлт рүү оруулах вэ? Тэр хүн маань мэдээж одоо жишээлбэл орон сууц шууд худалдаад авахд боломжгүй байгаа нөхцөлд яаж тэр хүний гэр бүлийг нь ажлын байранд хамруулах вэ? За магадгүй жишээлбэл бид нар мэрэгжүүлэх сургалтанд 7 хоногт ажиллаж байгаа ажлын өдрийнх нь нэг өдрийг хөнгөлөөд сургалтанд хамруулж болно. Гэх мэтчлэн ийм олон аргуудыг туршиж ирсэн ийм гадруудад юм лээ. Жишээлбэл Лондонгийн туршлага юм байгаа. Сингапурын туршлага бас ийм байж байгаа тийм ээ. Тэр яг энэ бүх зүйлүүдээс бидний хувьд аль нь манай үндэсний онцлог тохирч байна гэдгийг аваад ингээд төлөвлөнө гэсэн. Тэгэхээр яг би танд 10 сарын дундуур хэрвээ хүсвэл яг одоо гэр хороол болон хоттой холбоотой магадгүй жишээлбэл одоо эн чинь цуврал хилцүүлэг болно гэж байгаа шүү дээ. Цуврал хилцүүлэгэн дээр аль нэг хилцүүлэг дээр хоёлаа яг хот ба хөдөөгийн дэлгэрэнгүй шийдлийг ярьчихлахгүй. Мэдээж хоёлаа яриад одоо жишээлбэл нэг шийдлийг магадгүй чинь нэг бүтэн нэвтрүүлгээр ч ярьж чадахгүй зүйл байгаа шүү дээ. Тийм байдлаар ингээд яриад явчихвал болно гэсэн үг. Ер нь одоо цаашдаа яаж хүн амынхаа өрхийн урлагийг нэмэгдүүлэх вэ? Яаж ажлын байртай болох вэ? Яаж одоо цалин хөлсөө нэмэгдүүлэх, байнгын тогтвортой орлоготой болох амжиргаагаа авч явах боломжтой болох уу гэдэг асуудал хамгийн чухлаа. Энэ чиглэлд бол одоо ямар гарч шийдлүүд байж болох вэ? За яг энэ дээр бол одоо нөгөө нийт хүн амын 70-аас дээш хувийг дундаж давхаргад оруулна гэдэг тэгэхээр за мэдээж энэ одоо боловсруулалтаас эхэлнэ. Боловсруулалтын төрөлжилт ямар байгаа вэ? Энэ эдийн засгийн одоо жишээлбэл за эдийн засгийн одоо тэргүүлэх салбарууд тийм ээ хоёлаа түрүү ярьлаа ш. За аялал жуулчлал ч юм уу, за мэдээлэл технологи ч юм уу, биотехнологийн үйлдвэрлэл ч юм уу, за аль эсвэл одоо оюуны контент үйлдвэрлэл ч юм уу тийм ээ сэргээгт гэрчим хүч ч юм уу гэдэг ингээд байна гэд одоо энэ хөгжлийн бодлогоор тодорхойлогдсон. Нэг үгэрлэл уул уурхаагаас өнөөдрийн экспортын нийт бүтээгдэхүүний 89.2% нь хамааралтай байгааг яаж бидний хувьд жишээлбэл 25 болох вэ? Эсвэл 20 болох вэ тийм ээ? Яаж одоо жишээлбэл түүхийн нөөц алт зис төмрийн хөдрөөс хамааралтай эдийн засгаас бид нэр илүү одоо жишээлбэл нэг тийм ээ одоо солонгорсон гэж яриад байдаг шүү дээ. Солонгорсон эдийн засагтай бусад тэргүүлэх салбарууд дээр тогтсон эдийн засгийг бий болгох уу? Тэгэхээр жишээлбэл за 5 тэргүүлэх салбарыг бидний хувьд одоо зарлая гэж бодъё. Энэ хөгжлийн баримт бичгээр. За тэгвэл одоо болохоор яг гэхээр тэр 5 бодлогын баримт бичгэн дээр зарлагдсан эдийн засгийн салбарт ажиллах болсон хүчнийг бид нар одоо бэлдэнэ гэсэн. Жишээлбэл бид нар сэргээгт хэрчим хүчний үйлдвэрлэлийг одоо жишээлбэл за нэг том асуудал одоо эдийн засгийн нэг салбар гэж тавья. За эмийн ургамлын үйлдвэрлэлийн асуудлыг тавья гэж бодъё яг зөв жишээлбэл тийм ээ. За биотехнологийн үйлдвэрлэлийг тавья гэж бодъё. За мал хөдөө аж ахуй болон аялал жуулчлалын үйлчлэгийн салбарыг тавья гэж бодъё. За магадгүй зам тээвэр болон интеграцийн одоо карго зөөдөг үйлчлэгийг ч юм уу тавья гэж бодъё. Тэр нь бэлтгэгдэх болсон үуч хаана вэ? Одоо эхлэх хэрэгтэй байхгүй юу? Одоо эхлэх. Тэгэхээр яг уу гэхээр яаралтай одоо жишээлбэл ирээдүйд байгаа стратегийн
5 салбар дээр байгаа болсон хүчний асуудлын эрсдлийн шалгалтуудыг одоо авч үзэх хэрэгтэй болж байгаа. Ингэж нөгөө нэг бодлого цогцоор явж энэ асуудал нэгдүгürt нөгөө нэг ажлын байртаа орлоготой болох юм асуудлуудыг одоо бид нар боловсруулалтын салбараар шийднэ. Хоёрдугаарт орон сууцны асуудал туйлын чухал. За гуравдугаарт эдийн засаг одоо яаж байгаа эдийн засгийг яаж бидний тэлэх үү? Нийт тэлэлтийн эдийн засгийн урсгал ихсэх тусам одоо жишээл тухайн хувь хүн дээр очиж байгаа одоо жишээл мөнгөн тийм ээ одоо эдийн засгийн нөхцөл байдал сайжирна гэсэн үг шүү дээ. Тэр энэ бүх зүйлүүдийг бидний хувьд ингээд одоо цогцоор харахын тулд ийм зүйл рүү нэлээд тийм одоо ордог хилцүүлгийг сэтгүүлч та бүхэн маань ч гэсэн бас санаачлаасаа гэж бодоод байгаа. Зөвхөн миний хувьд одоо ингээд харахад бид нэр өнгөрснийхээ тухай их ярьдаг болсон байна. За мэдээж тэр бол чухал зүйл бид нар одоо 13 дугаар зууны тухай их ярьдаг болсон байна. Энэ бол зөв. Түүхэндээ бид нар түүхээ мэдчихэж бид нар ирээдүгөө илүү тод харна гэдэг утгаараа энэ зөв. Социализмын их бүтээн байгуулалтын тухай бидний хувьд их одоо дурсаж ярьдаг болсон байна. Энэ бас аргагүй тэр үеэ санагдаж байгаа одоо манай аав ээж үеийнхэн байна, тийм ээ. Яг л нийгмийн өөрөө насны бүтэц маань одоо хүртэл хിവэрээ ингэж явж байна. Гэхдээ бидний хувьд өнөөдрийг болохоор илүү тийм гаргалгаа шийдлэхээс илүүтэйгээр шүүмжил тал руу илүү их явж байгаа шиг байна. Энэ болохгүй байна, энэ болохгүй байна гэж байгаа нь зөв. Гэхдээ энийг ингэж шийдвэл яасан бэ гэдэг гаргалгаа ярихгүй. За ерөөсөө ирээдүйн тухай ярихгүй. Та надад санал нийлэх байхаа гэж. Тийм ч учраас алсын хараа гэж зориуд нэрлэж байгаа тэр. Бид илүү алсыг харъя. Хаана хүрэхээ явж одоо мэдхгүй хөлөг онгоцны дарууллыг ямар ч айсын салхи хүлээгээд нэмэргүй гэдэг үг гэдэг штэ. Хаана хүрэхээ харахгүй бол тэнд хідээж очиж чадахгүй гэдэг үг гэдэг. Тийм учраас хамтдаа хэдүүлээ одоо байгаа асуудлаа анализ хийж төрөлжүүлээд бид 25 жилийн дараа ийм улс болно. Бид ийм шинжлэх ухаантай, ийм технологитой, ийм инновацтай, ийм хүн амын бүтцтэй, ийм улс болохын төлөө хамтдаа мөрөөддөг, хамтдаа ярилцдаг нэг юм сэдвтэй болмоор. Тэгэхгүй дандаа бид нэр одоо өчигдөр эсвэл өнөөдрийн асуудлыг яриад байвал энэ зүйл дундаа бидний хувьд илүү их тийм бохомдно. Болж байгаа зүйл байгаа, болохгүй зүйл байгаа. Гэхдээ бидний хувьд шийдэл ярихаас өөр гарцгүй. Шийдэл ярихаас өөр гарцгүй. Тэгэхээр шийдэл ярихлаар хүмүүс сонирхгүй гадаг. Энэ бол айгүй тийм уйтгартай сэдв нөгөө бодлогын баримтчгууд ярина гэдэг бол. Гэхдээ уйтгартай сэдвээр ярьж сухаас өөр гарцгүй. Тийм учраас энэ алсын хараа 25, тийм учраас Монгол хөгжлийн заавар гэж нэрлсэн тэр. Яагаад Монгол хөгжлийн заавар гэж одоо бидний хувьд энэ ажлын хэсэг үзээд байгаа вэ гэхээр бид социал демократизм гэж баахан явлаа. Яг үндэ социал демократизм гэдэг маань яг юу ч юм. Яг тэрийг одоо жишээлбэл боловсрол эрүүл мэнд дээр яаж зарцуулж байгаа юм. Жишээлбэл либерал одоо буюу одоо хамгийн тийм одоо либерал үзэл баримталтай арчсан нам анх хүүхдийн мөнгийг амлаж ирсэн. Манайх болохоор бүр либерал бодлого ингээд амлаад байдаг. Татварын бодлого. Тэгээ аль нь яг үнэт зүйлийнхаа бодлогоор явахгүй тэгсэн мөртлөө бид нарын одоо нийгмийн арчсан үзэл баримталтай бид нар капиталист. Тэргээл ингээд маш тийм том хувааглууд байдаг. За энэ зөв өө. Тэрэтэргүй нь дэлхийн одоо бас шинжлэх ухаан бид нар энийг цаашаа төгөлдржүүлэх ёстой. Гэтэл бид нүүдэлчд. Бид эзэнт гүрний түүхтэй, өргөн удам газар нутаг дээр цөөхөлөө амьдардаг ийм одоо үндэстэн. Тийм учраас манай үндэсний онцлог өөрөө юу юм бэ? Гэдэг дээр бас тулгуурлаж бид нэр монголоор сэтгэх хэрэгтэй болж байгаа. Монголоор сэтгэхдээ дэлхийн дэвшилтэд онолттой амжилттай хослуулах хэрэгтэй болж байгаа. Яаж бид нэр хүн ам цөөхөн байгаа энэ сул талыг давуу тал болгож болох вэ? Тийм ээ. Яаж бид нэр дэлхийн дэвшилтэд онолттой өөрсдийнхөө сэтгэлгээний онцлогийг нийлүүлэх вэ? Яаж бид нар одоо нөгөө нэг national identity гэж яриад байдаг үндэсний дахин давтагдчихгүй онцлогоос сэргээж хадгалж үлдэх үү? Яаж жишээлбэл одоо хүн амын бүтэц 5 сая болоход одоо байгаа бүтцээсээ бид нар илүү боловсралтай, илүү их оромж, тийм ээ одоо илүү идэвхтэй нийгмийг яаж бий болгох вэ? Энэ бүх зүйлийг бид нар уртаар хооронд нь одоо ингэж угсарч өгөхгүй бол манад байгаа боломжууд нөгөө нэг одоо шоогоор бол ингээд тараагаа хийцэн л байгаа байхгүй. Тэрийг угсрахын тулд асар их нөгөө нэг бодлогон дээр уйтгартай сэдвэр ярих хэрэгтэй. Тийм учраас энийг ингэж нөгөө урайлж бүх нийтийг оролцсон зүйтэй юм аа. Хамтын юм одоо 25 жилийн алсын хараатай болъё. Тэгээд 5 жилээр төлөвлөё гэж урайлаад байгаа маань энэ л дээ. Ер нь одоо хөгжлийн бодлого тодорхойлсон нөхцөлд холбогдох баримт бичгийг баталж гаргасан нөхцөлд хэрэгжих баталгааг нь яаж хангах вэ? Аль нэг одоо улс төрийн ам гарч ирэл, засаг төрөд гарч ирсэн аль нэг эвсэл хүчин дахиад бодлогоо өөрчилдөг, дахиад шинэ зүйл ярьдаг энэ тогтворгүй байдлыг яаж халах юм? Ямар бүтэц механизмаар илүү хэрэгжүүлэх боломжийг хангаж өгөх вэ? Нэгдүгээр яг оролцоог нэмэгдүүлнэ. Оролцоог нэмэгдүүл одоо энэ хилцүүлэг эдгээр хийн гээд байгаа маань ерөөхдөө одоо жишээлбэл өнгөрсөн 27 жил аль намын засгийн газрууд ажиллаж байсан. Аль намын одоо томилогдсон ерхий сайдууд ажиллаж байсан тийм ээ. Аль намаас сонгогдсон ерхийлэгч нар ажиллаж байсан.
Тэгэхээр энэ бүх хүмүүсийн тухайн бодлогын баримтчгуудыг бид нэр үүсэхгүйгээр яаж уялдуулж болох вэ? Тэгээ энийг яаж илүү нэг хэмжигдэхүйц, хүрхүйц болгох вэ? Энэ бүх зүйл дээр л бидний хувьд бодлогын анализ хийж үзнэ гэж бодож байгаа. Тэгээд оролцуулна. Оролцоо их байх тусам энэ бодлогын баримтчиг өөрөө доктортой байна. Нөгөө талаараа энийг ямар нэгэн байдлаар энэ засгийн газар ч юм уу, эсвэл ямар нэгэн байдлаар энэ ажлын хэсэгт байгаа хүмүүс ч юм уу авторлохгүй. Энэ бол бидний хамтын бүх нийтийн бүтээл болгож чадвал энэ бодлогын баримтчиг өөрөө их чухал байх болно. За энэ утгаараа яг уу жишээлбэл бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалын бодлогыг хийсэн эрдэмтэн судлаачтай үе үеийн засгийн газрын хэрэглэх газарт ажиллаж исэн сайдууд, за мөн үндэсний хөгжлийн газрыг удирдах исэн тэр удирдах багийнхантай Монгол Улсын ерөнхий сайдаар болон ерөнхийлөгчөөр ажиллаж исэн хүмүүстэй энэ нөгөө бослуулах ажлын хэсгийнхэн бас уулзж байгаа. Нөгөө талаараа өмнө нь хийгдчихсэн бодлогын баримтчгууд дээр ажиллаж исэн судлаачид, за мөн түүний багт байсан хүмүүсийн давхцлыг хангаж байгаа. Тэгэхээр бүгдээрээ нийлээд энэ зүйл дээр яг ийм аргачлаар ингэж явуул зөв юмаа гэдэг давхцлыг юутэй ч энэ хөтөлбөр дээр 60-аас дээш хувь оруулна. Олон нийтийн оролцоог хангана. За мөн жишээлбэл иргэдийн оролцоог бас хангана. Орон нутгуудад хилцүүлэг хийнэ гэж бодож байгаа. Тэгэхээр яг ер нь бол нэг ийм юу байдаг л да. Аль ч улс орны хувьд 0.1% ерөнхий жишээлбэл чиг хандлаган дээр нэгдвэл хүссэн ч хүсээгүй ч тэр бодлого өөрөө хэрэгждэг нь нотлогдсон байгаа юм. Энэ бол яг системийн анализ болон хөгжлийн загварчлал хийсэн эрдэмтэд бас ингэ зөвлөж байгаа. Тэгэхээр манайд нэг би түрүүчийн ярьдаг хүн ам цөөн байгаа нь давуу тал болно гэдэг нь энэ. Манайд магадгүй жишээлбэл 3,000 хүн бодлогонд оролцох үйс нөлөөл тийм ээ үзүүлдэг 3,000 хүн бодлогын баримтчиг дээр нэгдвэл за хамгийн багадаа 300 хүн нэгдвэл энэ юу болох вэ гэдэг асуудал. Жишээлбэл адаглаад бидний хувьд маргахгүй зүйл. За бид нар байгалийн баялагтай. Байгалийн баялагаараа бид нар эдийн засгийнхаа тэргүүлэх бусад салбаруудыг гаргая гэхэд маргаан байхгүй. Энийг баялагын сан гэд нэрлэнэ үү? Баялагын хөгжлийн сан гинэ үү? Эрдэнэсийн сан гинэ үү? Тэр үл нэг сонирн биш. За жишээлбэл бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал. Аль тулгуур 4 газрыг бид нар бүсчлэх юм бэ? Улаанбаатар хот богдуулыг тойрч өгчих юм уу? Дархан руу явах юм уу? Налах руу явах юм уу гэхэд энийг тийм бодлогын маргаан байхгүй. Намуудын мөрийн хөтөлбөр дээр яаж ч орж болно. Гэхдээ үндсэн энэхүү ерхий суур чиглэл нь зөрөхгүй байх ёстой гэдэг энэ утгаараа явж байгаа. Нөгөө талаараа яг энийг төрийн 3 өндөрлөгтэй хамтарч боловсруулна. Нэг өөрөлдөл аль намаас сонгогдсон ерөнхийлөгч, аль намаас томилогдсон ерөнхий сайд, аль намаас сонгогдсон их хурлын дарга болон тэдэнд үйлчилж байгаа агентлагууд байгаагаас үл хамааран оролцоог хангана гэж бодож байгаа маань ийм очиртай. Тэгэхээр энэ бол өмнөх баримтчгуудаас онцлог байх болов уу гэж миний хувьд маш их найдаж байгаа. Яг л энэ бол олон нийтийн оролцоон дээр тулгуурласан хөтөлбөр нэгдүгээр. Хоёрдугаарт энэ бол 25 жилийг ерөнхий дүгнж байгаа нийгмийн захиалган дээр гарч ирж байгаа урт хугацааны 25 жилийн алсын хараа. Тэрнээс биш энэ уламжлалт тийм ээ зүгээр босоо цаасан дээр хэвтэйгээр тунхаглалцсан ч юм уу ийм баримтчгуудаас илүү амьд байх болов гэж бодож байгаа. Тэгэхээр энийг бол цаг хугацаас харуулах байх гэж бодож байна. Улсын хурал хэлцэж эцэлэн батлах уу? Улсын хурал хэлцэж эцэлэн батлал нь эхлээд мэдээж засгийн газартаа танилцуулт таарна. Одоо бол би ерхий сайдын захирамжаар надад өгсөн үүрэг даалгаврыг аль болохоор олон хүмүүсийн, аль болохоор олон эрдэмтэн судлаачдын оролцоон дээр хангах энэ ажлын хэсгийг л миний хувьд ахалж байна гэж ойлгож бас болно. Ажлын хэсэг ойрын үед ямар тодорхой хэлцүүлгүүдийг илүү өрнүүлэх, бусад нийгмийн олон төлөөлөл оролцуулсан бүрэлдэхүүнтэйгээр дуу хоолойг нь сонсох, байр суурийг авах боломж бүрдэх үү? За ерөнхийдөө бидний хувьд 300 орчим томоохон ийм хилцүүлгүүд ингээд салбараар ерөнхийдөө ингээд хийн гэсэн үг. За одоогоор бидний хувьд бол нөгөө нэг 2 дахь мэдээллийн их сурвалж гэж ярьдаг өмнөх бодлогын баримтчгуудын үнэлгээг хийгээд дуусч байна. Энийхээ уялдаа холбоог гаргаж байна. За одоо тэгээд бас уулзалтууд давхар хийгдэж байна. За уулзалтуудын дараа харьцуултууд явна. За харьцуултын дараа боловсруулах багууд ерөнхийдөө яамдуудаас бүх бодлогын баримтчгуудыг татаж аваад дуусч байгаа. За одоо ингээд уялдуулах ажил. Хамгийн нөгөө хийгддэггүй гэдэг ажил маань тэр. Жишээлбэл барилга хот байгуулалтын яамныг үндсэн суур юу гэдэг зорилго Улаанбаатар хотынхоос юугаар ялгаатай байна гэдэг нь одоо яг ингээд нөгөө нэг давхцал харагдана. За жишээлбэл зам тээвэр хөгжлийн сайдын буюу тухайн яамны мэргэжилтэнгүүдийн бодлогын концепцийн баримтчиг уул уурхайн хүнд үйлдвэрийн сайдтай нийцэж байна уу? За жишээлбэл гашуун Сүхбаатар руу төмөр зам тавих бодлого тэр машинаар хийгдэж байгаа жишээлбэл тэр нүүрсийг яаж аман дээрээс нь $60 байгааг
далаараа авчиж одоо $230 болох гэдэг шүү дээ. Инх юм бол эдийн засаг 3 дахин тэлнэ. За энийг концептчилвэл яаж уйлдах юм? Гэх мэтчлэн ийм одоо деталь зүйлүүд рүү нэлээд их орно гэсэн үг. Тэгэхээр яг нөгөө нэг өмнө нь одоо бидний бас нэг хийж магадгүй чадаагүй байсан зүйл салбарын яам бүхнээрээ ингээд давхцал гарч ирээд тэгээ тэрэн дээр бидний хувьд тойрч ярина гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бол нэлээд их тийм цагууд бас гаргана. Нөгөө талаараа бидний хувьд иргэдийн оролцоотой уулзалтуудыг бас нэлээд их хийн. 200 одоо 10 орчим уулзалт гэдэг бол бас нэлээд тийм ачаалттай ажиллаж байна гэсэн үг. Гэхдээ ингэжээж бидний хувьд нөгөө нэг хийх тийм л. Яг энэ дээр зүгээр нэг жишээ байдаг л да. Зүгээр яг энэ сонирхолтой жишээ. Нэг цэцэрлэг байжээ. Тэгсэн чинь нөгөө цэцэрлэгийн ихт сур хийгдсэн байна. Филиппинд яригддаг энэ бас босон явдал юм байл л. Тэгээ яасан бэ гэхээр орой охин очиод аавдаа хэлж байгаа юм. Аава манай цэцэрлэг огт засагдааг байна гэсэн. Тэгсэн чинь аав нь уурлаад багш дээр нь очиод уулзсан байна. Засвар хийгээгүй байна гэдэг эцэг эхчүүдээс мөнгө татсан. Манай охин цэцэрлэг засаагүй байна гэдэгсэн. Тэгсэн чинь багш нь харалтаа зассан байгаа үст. Тэгээд харсан чинь үнэхээр зассан байсан. Тэгээд гэртээ хурч ирээд аав нь уурлахгүй. Чи яага худлаа яриад багштайгаа модалцуулаад байгаа юм бэ? Танай цэцэрлэг чинь засагдсан байна гэсэн. Засагдаагүй гэд. Тэгээ маргааш очисон чи яасан бэ гэхээр том хүний хараа тусах газрыг маш гоё зассан байсан. Хүүхэд ч юм болохоор нөгөө нэг тийм өөрийнхөө л хараа тусах газрыг харсан байхгүй. Гэтэл тэр хан хавирэлсэн. Яг энэ чинээс юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр төр хүчээр бодлого тодорхойлох боломжгүй харагдаж байгаа. Хүмүүсийн оюун санаа болон үнэт зүйлийн давхцлын тэр судасны мэдрэмжийг барьж чадвал энэ амьд бодлого. Тэрийг одоо бидний хувьд тооцохгүйгээр за хүчээр юу нэгэн хүчээр гэр орлыг нүглгэн. Тийм ээ? Хүчээр энэ хоёр захыг гаргана. Хүчээр жилэл энэ аймаг тулгуур хот байна, энэ дэд хот байна гэвэл энэ хоосон төлөвлөгөө олно л гэсэн. Тэгэхээр энэ бүх судасны лугшилт нөгөө талаараа хөгжил гэхэлэр өнгөрсөн одоо ирээдүг нэвт сүлбсэн нүдэнд үл үзэгдэх торлог гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр нүдэнд үл үзэгдэх энэ өнгөрсөн одоо ирээдүйн салбилцал юу юм? Жишээлбэл өнгөрсөнд бид нэр одоо оюунлаг байсан. За одоо оюунлаг байна бид нар. Тийм ээ? Одоо нэг өөрөлд айкко болон бусад тийм ээ одоо оюуны спортоор манайх мундаг байна. Тэгвэл өнгөрсөнд оюунлаг байгаад одоо оюунлаг байгаа юм бол тэргүүлэх салбар боловсрал юм биш үү? Гэдгийг одоо жишээлбэл нэг үндэсний онцлогоос тулгуурлаж гаргаж ирнэ гэдэг юм. Энэ өөрөө яг бидний зохиогоод байгаа зүйл биш. Дэлхийд жишээлбэл 130 гаруй орон дээр судалгаа хийсэн аль нь хөгжсөн, аль нь хөгжөөгүй вэ гэдгийг одоо судалсан юм томоохон онлын баримт бичгүүд сүүлийн үеийн хөгжлийн эдийн засаг за эдийн засгийн зан төлөв гэж бас ярьж байгаа. Энэ бүх зүйлүүд дээр бид нараас тулгуурлаж байгаа. Нөгөө талаараа бусад улс орнуудын хөгжлийн бодлогын баримт бичгүүдийг бичсэн хүмүүстэй бид нэр холбогдож байгаа. Жишээлбэл Японыг төлөвлөсөн, Солонгосыг төлөвлөсөн, Хятадын эдийн засгийн бодлогыг хийсэн, Ботсванагийн бодлогыг хийсэн, Эстоны тэр жилэл засаглалын бодлогыг гаргаж ирсэн, Сингапурын орон сууцны корпорацийг удирдсан дэлхийн томоохон эрдэмтдтэй бидний хувьд бас одоо ажиллаж байгаа. Удахгүй одоо жишээлбэл Японоос бид нар яг тэр бодлогын баримт бичгүүд дээр ажиллаж исэн бас тэр профессоруудыг бас залуу улс төрчдийг нь урьж байгаа. Тэгээд бидний хувьд мэдээж бодлогын баримт бичгүүдийн аль зүйлийн солилцлын давхцал юу ах вэ? Дэлхийн геополитикийн хандлага ямар ах вэ? Дэлхийн эдийн засаг ямар ах вэ? Дэлхийн одоо энэ эдийн засгийн хүчний харьцаа чинь чиглэл өөр болчихж байгаа 25 жилийн дараа гэх. Тэр бүх зүйлүүдийг бид нар ухтаж харахгүй бол хойноос нь одоо ийм хурцтай нийгэмд хөөн гэдэг бол үлгэрэл байхгүй да тий. Тэгэхээр яг урт хугацаагаар төлөвлөхийн тулд бас ингэж нэг цаг гаргаж ажиллаад байгаа юм. Ер нь бид нар төлөвлөлтөд цаг гаргахгүй тэгээд нөгөө дор жижиг бодлогон дээр иргэснээс болж бидний хувьд бас заримдаа ингээд нүдэ бооцсон юм шиг, заримдаа зөвхөн асуудалтай хөтлөгдсөн юм шиг ингэж бас яваад байгаа юм очиртай. Ер нь одоо хөгжлийн бодлогын баримт бичгийг цаашаа тасралтгүй одоо хэрэгжилтийг хангах гэдэг юм уу, үр дүнтэй байлгах үүднээс бие даасан хөгжил төлөвлөлтийн байгууллага институт бий болох шаардлага үүсэв үү? Үүснэ. Одоо жишээлбэл энэ хөгжлийн бодлогын баримт бичгийн засаглалын хэсгээр бидний хувьд одоо ажиллаж байна л та. Жишээлбэл Монгол улсын өнөөдөр төлөвлөлтийг сангийн яам хийж байгаа. Үндэсний хөгжлийн газар бол хийж байгаа гэдэг нэртэй мөртлөө үндэсний хөгжлийн газрын одоо тухайн институт буюу бүтц нь өөрөө сайд нарыг удирдах хэмжээнд биш. Сайд дуудана үндэсний хөгжлийн газрын даргаыг. Тэгээ презентац тавиулаад загиндаг болохоос биш. Уул нь яамдуудынхаа бодлогыг үндэсний хөгжлийн газар чинь уялдуулан зохицуулах хэрэгтэй болно. За нөгөө талаараа их хурл засгийн газраас орж ирж байгаа төслийг тэр бүрийн өөрчлөхгүй байх юм дээд босго тогтох хэрэгтэй болж байгаа.
Одоо бол яг уу гэхээр их хурлын гишүүд төлөвлөгөө хийж байгаа. Нэг үрлэл орон нутгийг шууд төсвийг баталж өгнө. Батлагдсан төсвийг ингээд засгийн газар нь хурааж аваад яамдуудад өгч. Яамдууд нь тэрийг техник эдийн засгийн үнэлэхгүй хүлээж аваад 1 жилийн дотор хүчээр хэрэгжүүлэх ийм нөхцөл байдлаар ороод байгаа. Тэгэхээр Монгол улс бол үндэсний хөгжлийн яамтай ах хэвээр. Санхүү талаасаа одоо сангийн яам төлөвлөлт хийх нь зөв. Гэхдээ үндэсний бодлогын баримтчүүдийн уялдаа одоо тэр нэг жишээлбэл орон цууц гэхэд энийг ингэж хийх юм байна, энийг энтэй нуух юм байна гэдэг бодлогын баримтчүүдийн нарийн уялдаа холбоог үндэсний хөгжлийн яам хийх хэрэгтэй. Тийм учраас одоо энэ хөгжлийн баримтчдын дээр бол жишээлбэл бидний хувьд үндэсний хөгжлийн яамтай байна. Үнийг Монгол Улсын чатар сай толгойлно гэдэг ч юм уу ийм байдлаар одоо ярьж байгаа. Яг энэ бол мэдээж нэг яригдж байгаа сэдв шүү дээ. Одоо ингээд нэг бусад орнуудад байгаа нийтлэг жишгийг бас бидний хувьд одоо ингээд судалж байна гэсэн. Нөгөө талаараа жишээлбэл 5 жилийн хөгжлийн хөтөлбөр гарлаа гэхэд түүнийг жишээлбэл улсын төсөвтэй хэрхэн уялдуулах вэ гэдэг шалгуур үзүүлэлтүүд гарна. За тэгээд одоо жишээлбэл хойно одоо хийгдэх ажлуудын одоо жишээлбэл техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулах урьдчилсан төлөвлөгөө гарна гэсэн. Одоо хавсралтаар. Тэгээд тэрнийгээ хэрэгжүүлээд урьдчилсан төлөвлөгөөтэй энэ зүйл дундаас ерөөхдөө одоо жишээлбэл улсын төсөв энэ жил яах вэ? Гадаадын зээл тусламж яах вэ гэдгээ шийдэж явах гарц руу орно гэсэн. За жишээлбэл дундаж орлоготой иргэдийг 70% хүргье гэдэг зорилго тавьж шít. Тэгвэл магадгүй жишээлбэл дундаж орлоготой иргэдийг дэмжих яам байгуулалтыг үүс гаргагүй. Жишээлбэл яг тэгэхээр зорилгондоо хүрэхийн тулд тийм бүтэц бас зайшгүй байх хэрэгтэй болно доо. За баярлалаа. За баярлалаа. үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз алсын хараа нэвтрүүлгээр Монгол улсын хөгжлийн урт хугацааны бодлогыг тодорхойлох шаардлага боломж гарц шийдэлтэй холбогдох асуудлыг хөндлөө. За энэ удаагийн нэвтрүүлэгт улсын их хурлын гишүүн Монгол улсын сайд засгийн газрын хэрэглэх газрын дарга оюун эрдэнэ оролцлоо. За цаашид нэвтрүүлгийг ярилцлага болон хэлэлцүүлгийн хэлбэрээр үргэлжлүүлж одоо салбарын яамд болон холбогдох байгууллагууд, эрдэмтэд, судлаачид, нийгмийн бусад төлөөллүүдийн байр суурийг хүргэх болно. Үзэгч та бүхэнд баярлалаа.